Сайну сайна дамжолган шын дугары өзуул гэж бэн, соил түүхэр байын алцаг нютаг бэда айлчал жерсан бэнэбда. Тавин тавын жыл ажилай явуул жуэсэн дэвэснэм гэсэн арды ансамбэлтай танра танил цулыя. Үстэй эрхүнэ сомондэлэ тэрлэг шинжээрлэ тэгдэж айгдэн, хорганы, түлігіні сексуүрген арсар, ойод, немгіхін цимбу, хилын, плюш, вельведер хочыгдан. Хилын гэчімне өнел бархадылда. Сартолнусы зүүтхілі, бурят монголы зон зүүтхілері цоутай, мүнгін алтын зүүтхіл сартолнуд, бүйінгі тэнхэ тамер сайжыр олхы, үпчын зоулын цаашыл олхы, амине хүцор олхы гэсэн утхатай. Мүнгі алтай шэгэтэй, нангин утхатай гэж сандагхада, эрэчуул эхэнэрнүч зүүтхүл зүүж явдаг байгаа. Ядрушыг байдалтай бол зүүтхүл авахы гэж оролдадаг байгаа. Ядрушыг ч байдалтай бол авахы гэж оролдадаг байгаа. Эрт урдаднаас хойшыл эжи авнарамнай холуэн бодалтай. Сайы болтар зүүтхүл нүүсэй наринар хадгалж явсан байна. Мүнү зэдэйн нютгүүсар алцагай урданайнгаа шүүртэй татуург олдохан хэцүү юүндөбгэхэд наяд онуусар дайны хавар засаг хүү болиаж ава гүчад онуусар. Наядам тайгар нюүж хадгалж явсан зүүтхүл мүнү цагт үнүтэй цэнтэй зүйл болна. Энэ Шаралдаевтэн эмнэ зүүтхүл үнтэй цэнтэй зүүтхүл. Хэд хутгаара гала саж явдаг байгаа. Хэд хутгон доторыне ху онголхуд бүлэн уулы байдаг байгаа. Нэг хуурай тэрэгэрээл цахиур чулууны бүлэн байх. Цахиур чулууга хэтээрээ цахиадыне очу бууж тэгээд гала асаадаг байгаа. Хутгондын захад үгүй бол өнөөй хоэр сэрэй. Хитасууд, японцууд хайшангай дэгелдэг өвтэрэнэй ясан юу байдаг. Үгүй үч бол мүнгүн сосаравған хийсэн зүүтхүлд үйонд зүүбчэнд хэтхотгонэй захад юу карандаш рүч хоэр бий. Тэр бойынтуев үрдім дэбі тэйм и чингей ватчуэд тэйм бі. Валентин Банзаровна, алцаг сайхан ютог тухайга зуалада? Маны алцаг сартуул юу гэч, тосхан гэч, тэгээд Урдан алцагамны амацаг гэдэртэй бэсэн байгаад яван алцаг болчо амацаг гэдэртэй бэсэн. Тэгээд маны алцагы зон их ажилч бүрхэ зон амала бариад, Урданы шиндиал агну ряхигээд олум алтай, тэм чадалтай зон нэлцагд байдаг. Нютага хол ойроор сурхуулж явсан ястай суутай хүндөтэй дэвэснэм ансамбл би. Энэ ансамбля зуалата? Дэвэснэм ансамбль гэчимне маны алцагда мингүйсэн дүүн жаран юсэн гонда би болсан мүнүү жыл тавин жылыгэ ойтамдүүл кэжэн. Тэгээд дэвэснэм ансамбли анхан маны алцагы сургуулын залуу бахшнар би болгасан. Жим бурхан бол, жерле
хэр цахта ихэл залу бахшнэр олон, залу учул, нютогый залу учул хамдэж доулгы хатархат, ихэл тэрнэс хаша би вольжил тэгэд. Инэмнэ их цутэ, ганц республик дээрэ вэш бургадур, харигур нурча явасын, гадзар болгон явасын, гадзар болгон инэ захан нютога сурхулсын лда. Анэ нютога цутэ хунуд олон. Тэр ордны дуу сонд сурго жил байна гэж юмнэ. Хул дуул жил харвага сал, яхры дуу, арды дуу, нютагага дуу, алцаг тухай. Алцаг тухай, алцаг гэж үгүтэй, нютагага ютэй дуунар. Ганц алцаг тал, алцагы тэм дуунар би, санин сайхан дуунар би. Тэрэний хуу апчи явнал гэж тайвэн тауэн жил. Много трапчей, вот джилвин да. Thank you.
мала адолх цакт ерже буденда им сайнар зугалсын дэнэ баярих хургнабда алцаг нютгомны хөгжижил им сайхан соёл урлал холуур ойроор сурхулж хуу баяртай жаралтайнд байхтны хүснэвдэ баяртай баяртай болтгой.